Сайн байна уу? Намайг Хулан гэдэг. Би 11 настай 6 дугаар ангийн сурагч. Тэрслүү хөтөч пэйжээ өмнө жилийн 11 сард нээсэн. Сайн мэцхан уу? Тэрслүү чинь байна. Сайн мэцхан уу? Тэрслүү чинь байна. Сайн мэцхан уу? Тэрслүү чинь одоо дараагийнхаа сонгодог зохиолоор дэлхийг тойрсон 80 хоног зохиолыг ярихаар бэлтгэсэн байна. Яг хөгжүүлээд гişүүдтэй тэгэл найзуудтайгаа ном уншдаг клуб болгоно гэж бодож нээсэн. Яг одоо ингээд цахим хэрэглээний 90 үед ном уншихыг уриалаад яг ингээд сүрж явж байгаа болохоор тэрслөө хөтөч гэх. Тэгээ олон хүнд ингээд олон хүнийг уриалж байгаа болохоор хөтөч гэж нэрлсэн. Би бол ээжтэйгээ ярилцаж энэ санааг олсон. Тэгээд найзуудыгаа ном уншихад уриалъя. Тэгээ одоо яаж нэрлэх үү? Ном унш номыг хорхойдууд гэж нэрлэх үү гэл амар олон юм бодож байсан. Тэгээл тэрслөө хөтөч гэж нэрлэх. Илүү амьд харилцаатай, эрүүл харилцаатай болохын тулд одоо ингээд пэйж нээсэн. Хүүхдүүдийн их үздэг цахим ертөнцөөр дамжуулаад ном уншихыг уриална гэсэн зорилготойгоор нээсэн. Үе тэнгийн хүүхдүүдээ одоо ингээд зочин болгож уриад хамт ном уншаад номын тэмдэглэлийн бичлэг хийвэл илүү олон хүнд хүрээд би ч гэсэн ингэж ном уншвал ингэж болох юм байна гэж бодох байх гэж бодоод зочин урьж эхэлсэн байхгүй юу? Эхний зочин маань болохоор манай ангийн онцорлоготой манай найз бид хоёр болохоор Анна Франкийн өдрийн тэмдэглэгээ номыг ярилцаад ямар санагдсан, яагаад тэр номыг уншсан гэдгийг тэгээ ярилцсан байхгүй юу? Ер нь бол их тууштай охин юм шиг санагдсан гэл тэгэл үнэхээр гоё ном юм шиг санагдсан гэл ярьчихсан. Би бол яг төлхөө ном уншаад, номын тэмдэглэл хөтлөөд тэгээ ер нь бол чөлөө цагаа ингээд видео тоглоом тоглох, интернетээр юм үзэх гэх мэт цахим хэрэглээнээс холоор зөвөр өнгөрүүлэхийг л уриалахыг зорж байгаа. Манай сургуулийн одоо коридороор зурж байгаа бүх хүмүүс утасныхаа дэлгэцийг ширтэл нэгэнтэйгээ ерөөсөө юм ярихгүй ингээл дэлгэцээ ширтэл яваад байдаг. Манай ангийнхан ч гэсэн ер нь бол ялгаагүй тараал шууд видео тоглоом тоглоод хоорондоо яриад тийшээ оръё, тийм тоглоом тоглоё гэж яриад эхэлчихлээ. Нэг ч хүүхэд тгий одоо ингээд найзуудаараа уулзъя, ном уншъя гэх тиймэрхүү амьд харилцаатай юм ярихгүй байсан. Тэгээд тийм болохоор би ном уншихыг уриалъя, эрүүл харилцааг уриалъя гэсэн. Ер нь бол намайг бага байхад эмээ маань Орос ардын үлгэр, өвөө маань Монгол ардын үлгэр, аав ээж хоёр болохоор одоо ингээ гадаа зохиолуудаас уншиж өгдөг гэсэн. Тийм болохоор би өөрийгөө номонд дуртай болсон юм болов уу гэж бодсон. Ялангуяа уран зохиолын номонд. Миний сэтгэлд хамгийн тод үлдсэн ном Harry Potter. Яагаад? Үнэхээр гоё. Би яг анх тэр номыг уншиж үзчихсэн. 7 дугаар анги, биш 7 дугаар анги гинэ. 7 настай да. Тэгээд үнэхээр гоё. Яг тэр ертөнцид ороод өөрөө гол дүр нь болцсон юм шиг надад санагдсан болохоор одоо үнэхээр сонирхолтой байсан. Яг орой болго үлгэр уншиж өгдөг байсан 2-3 үлгэр. Тэгэл нойрон эмээ өвөө маань нойрон хүрээл буруу зүрх ингээл наа наа гэл яриад эхлэнгүүт би өөрөө ингээд бүр цээжилсэн. Тэгээд тэр үлгэрээ үргэлжлүүлээ яриад явчихдаг байсан. Тэгээд тэрийг бол амар сайн сандаг. Би бол 8 настайгаасаа номын тэмдэглэл хөтөлж эхэлсэн. Гол зүйлсийг бичээд авчи, гоё ишлүүдийг бичээд авчи, мартахгүй тул бичээд авчи гээд одоо ингээд зүгээр л хичээлийн дэвтэр байдаг да. Тиймэрхүү дэвтэр дээр бичээл авчдаг. Яг тодорхой нэрвчлэл гаргаагүй. Гэтэ 100 бол гарсан байгаа. Сард хэдэг уншдаг вэ? Би сард 2-3 ном уншдаг. Тэгээ унсан номнуудаа ч гэсэн давтаал уншина. Энэ одоо ингээ миний 2025 оны тэмдэглэл. Ийм хөөрхөн тусдаа дэвтэр байдаг болсон юм билээ. Тэгээ энийг их сонирхоод авсан. Би бол 2025 он эхлээд яг одоогоор 3 дахь ном дээр явж байгаа. Энэ дээр болохоор ингээд өөрийнхөө танилцуулгыг бичээд тэгээд төрсэн газар энэ гэл. Тэгээд одоо ингээд номын нэр, зохиолчийн нэр, уншиж эхэлсэн огноо, уншиж дууссан огноо, хэвлэгдсэн он, номоо хаанаас авсан, эерэг дүр, эсрэг дүр гэл. Тэгээд зохиолчийн нэр, Зохиолын утга санаа, зохиолоос тусган авсан гол санаанууд, дүгнэл, зохиолоос таалагдсан ишлэл, онц үгс гэл. Энэ надад хөөрхөн юм шиг санагдаад тэгээ одоо 2025 оны төл тэмдэглэл маань энэ байгаа. Одоо яг уншиж байгаа ном маань болохоор Хатагтай Перерийн онцгой хүүхдүүдийн асрамжийн газар Хоосон хатгийн 2 дугаар бүтэн байгаа. Яг одоо бол ингээд яг нэг одоо ингээд нэг хэзээхтэй биш ч гэсэн хамтдаа ингээд байгаад мангасуудаа толж байгаа байхгүй юу? Тэгэл амар зөрөгтэй хамтдаа байгаал тэр нь одоо их таалагдж байгаа. Яг таалагдж байгаа хэсэг нь бол яг одоо миний уншиж байгаа хэсэг л энэ да. Би болохоор одоо ингээд зүгээр л ийм дэвтэр дээр номын тэмдэглэл хөтлөждөг. Энэ болохоор миний 2024 оны 10 сараас 11 сар хүртэлх ерөнхийдөө 12 сар хүртэлх номын тэмдэглэл байна. Би одоо товчилж бичээд тэгээд тэрний өдөр 138 дугаар хуудасаас 165 хуудас гэдэг юм уу. Одоо тэгээд унсан удаа тэмдэглээд ишлэл үгсийг бичиж бичээл явчихдаг байхгүй юу? Тэмдэглэл нь яагаад хүсэл хэрэгтэй юм бол? Уншсан зүйлээ мартахгүй. Тэгээ ер нь бол нэлээд л ач холбогдолтой байд юм да. Өө би чинь нэрээ тийм уншсан штэ. Тэгэл миний хамгийн олон давтаж уншсан ном уу? Harry Potter байна. Harry Potter-ын 1-ээс 7 дугаар зурлын одоо ингээл уншаал байдаг. Шидтний ертөнц, Хогвартс гэх сургууль намайг бүр илүү их татдаг. Жинхнээсээ тийм сургууль байдаг болоо, байдаг бол явж үзэх юмсан гэж боддог. Яг анх уншиж байхдаа гэтээ одоо байдаг л дээ. Яг ном уншихаар бол ингээд яг тэр үлгэрийн одоо шидтний ертөнцтэй орчихсон гол дүр нь болоод яг өөрөө ингээд адал явдалтай очиад байгаа юм шиг. Тэгэл яг кино үзэж байгаа юм шиг байдаг болохоор надад үнэхээр гоё байдаг. Манай ээж аав гол авч өгдөг. Байгаа Хатагтай Перерийн онцгой хүүхдүүдийн асрамжийн газрын одоо энэ ботуудын үргэлжлэлийг авч уншина гэж бодож байгаа. Манай ангийн багш маань хичээлийн дараа манай ангийг ингээд бүгднгийн суулгаад ингээд 30-аас 40 минут ном уншуулдаг. Тэгээд тэр нь ч бас надаа ингээд юу болоход ном уншихад хэрэгтэй байсан. Тэгэл би тэрийг дэмжсэн. Волейболын секц тэгээд нөгөө Японы тулааны урлаг каратегаар хичээлдэг. Би бол нэг биш хэрсэн охины өдрийн тэмдэглэгээд ном дээр маань каратегаар хичээллээд тийм санагдсан, ийм санагдсан гэд сэтгэлээ бичиж үлдээсэн байсныг анх уншаад би бас тулааны урлагаар хичээлж үзье гэж бодоод манай гэртээ ойрхон каратегийн сургууль байсан. Тэгээ явж үзээд анх ингээд багш маань чи ядаж 3-аас 4 сар болж иж яг үндсэн техникээ сурна гэд яана би одоо 3 сар чадах болов гэсэн чинь тэгэл 6 сар болсон байсан. Анх орж ирснээс тэс өөр яг ингээл мэрэгжлийн хүн болсон юм шиг санагдсан. Тэгэл ингээд каратега баг бүгдийг мэддэг юм шиг санагдаал. Би яг одоогоор бол шар бүстэй явж байгаа. Хамгийн гоё зүйл нь бол би одоо ингээл чөлөө цагаараа одоо ингээл эрүүл өнгөрөөж ийн, тэгээ миний биед ч гэсэн хэрэгтэй. Тэгээд ер нь бол надад их гоё санагддаг байхгүй юу? Тэгээд бас дээрэс нь ер нь өөрийнхөө биеийг хамгаалаад сурч бие хамгаалах бол шүү дээ. Ном уншснаар бол надаа хамгийн нэгдүгээрт цахим хэрэглээнээс хол байна. Мөн дээрэс нь одоо уураа барьж сурсан зав. Би бол бага байхдаа нэлээд төрөнгийн урт өгдсөн байхгүй юу? Тэгээ анх ингээ ном уншаал. Тэгэл уурлал өрөөрөөгөө ороод ном уншдаг байхгүй юу? Тэгээд тэрний дараа тайвшраал өөрийгөө бурууг болгоод би ямар муухай юм гэж байл. Тэгэл нэгдэгсэн. Одоо ингээл ном уншаад үлгэрийн ертөнцөөр аялж байгаа шүү дээ. Тийм болохоор одоо өөрийнхөө уурлныг мартаад тэгээд тий яг тэр үйл явдалтай ороод адал явдалтай учирч байгаа болохоор мартчихдаг юм болов уу гэж боддیں۔ Би цахим сүлжээг ер нь бол нэлээд бага хэрэглэдэг төлхөө. Одоо ингээд манай одоо 6 дугаар ангиас ерөнхийдөө бол манай анги нэгдэх өдрийн эхний 2 цаг нь цахимаар орж байгаа. Тэгээд тэрэндээ л ашигладаг аахгүй юу? Хаяадаа тэгэл үзэл. Гэхдээ цахим сүлжээнд хэрэгтэй ч юм байна, хэрэггүй ч юм байдаг. Хэрэгтэй юм л тусгаж авах хэрэгтэй. Яг номынхоо клуб дээр бага насны дүү нартаа зориулаад үлгээр ярьж өгөөд тэгээд би бол ингээд жижиг жижиг англи хэлний номнуудыг авч орчуулж өөрөө уншдаг. Тэгээд тэднэрийгээ бас үеийнхэнтэй ярьж өгье гэж бодож байгаа. Тэгээд зочин яриад, хамт ном яриад. Ер нь бол тогтож сууж чаддаггүй хүүхдүүд байдаг да. Их хөдөлгөөнтэй. Тэгээд ядаж 30 минут яг төвлөрөөд ингээд ном уншаад яг тэр үлгэрийн үйл явдалтай орохыг хичээгээд ингээд төвлөрч уншвал ном унших тийм ч хэцүү зүйл биш. Би өөрөө болохоор уран зохиол, адал явдалтай нэг юм чидтэй зохиолууд их уншдаг. Тэгээ ерөнхийдөө бол эхлээд жижиг номоос эхэлсэн дээр ах. Тэгээд дараа нь том том битүүд рүү ороод явж болох ах. Би чөлөө цагаараа одоо ингээ нүг bullet journal буюу жилийн тэмдэглэл, сарын тэмдэглэл, өдрийн тэмдэглэл хөтэлдэг. Тэгээ бас чөлөө цагаараа тийм юм хийж болно. Тэмдэглэлийн дэвтэр дээрээ хөтлөөд. Баярлалаа.